Адууны өдрийн баярын мэнд хүргэе. Дэлхийн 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 адууны өдрийн баярын мэнд хүргэе. Happy World Horse Day. Happy World Horse Day. Happy World Horse Day. Сайн байна уу? Сайхан байж байна уу? How you guys doing? I'm American Hangai. Today, having a great time at the Naadam Festival. What's up, everybody? I'm Vincent Sung, the Wandering Warrior, and today I'm here at this Naadam Festival. Hi, I'm Audrey. I'm from Taiwan. It's a beautiful day. So many horses and so many people are here together, really happy to be here. All the beautiful horses and the people enjoying and embracing this culture. Guys, this is amazing. The horses are so graceful, so powerful, so fast. The people, the culture, it's really beautiful. Come, World Horse Day is amazing. 10,000 морины уралдаанд жагсаалд ороод морио их морио айргийн дөрөвт оролдлуулаад тэгээд энэ их сайхан үйл явдалд оролцоо явж байгаад их баяртай байна. Манай Ховд аймгаас 100 гаруй морьтой хүн энэ ерөнхийлөгчийн ивээлд орволд байгаа энэ сайхан юунд параданд оролцож байна. Тэгээд олон ястны өлгий болсон Ховд нутгаас ирж оролцсондоо маш их баяртай байна. Өнөөдрийн дэлхийн адууны өдрийн арга хэмжээ үнэхээр өргөн дэлгэр сайхан болж байна. Бид гурав болохоор Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумаас оролцож байгаа. Баг бүрэлдэхүүнээрээ гэх юм бол 43-уулаа ирсэн байгаа. Сумаа төлөөлөөс сумаа сумтайгаа жигсэж байгаа. Тэгээ энэхүү арга хэмжээг зохион байгуулсан бүх хүмүүстээ ажлын өндөр амжилтыг хүсье. Дэлхийн адууны өдрийн баярын мэнд хүргэе. Дэлхийн адууны өдрийн баярын мэнд хүргэе. Дэлхийн адууны өдрийн баярын мэнд хүргэе.